Сайн байна уу та бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. Barlworld компани Сэм Том Тохиромжийн борлуулалтын дарга хүчлэг хариуцсан ажилтг борлуулалт хэлцэн төлөөлөгч өсгөр байна. Өнөөдөр би та бүгдд Сэм брэнд болон Сэмийн борлуулалтын дарга хүчлэгийн талаар ерөнхий мэдээллийг өгөх болно. Caterpillar-ийн стратегийн чухал брэнд болох Сэм брэнд нь хэдэн 60 гаруй жилийн турш үйл ажиллагаагаа явуулж ирсэн ба 2008 онд Caterpillar-ийн 100% хөрөнгө оруулалт өхөн компани болсон. Сэм бүтээгдэхүүн Монголоос гадна дэлхийн 90 гаруй улсад Caterpillar-ийн дийлийн сүлжээгээр дамжуулан борлуулагддаг. Сэм брэнд нь дэлхийд дахин хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээг хангах чиглэлсэн 60 жилийн түүхт дуугат ачигч, за 100 гаруй жилийн түүхтэй Caterpillar-ийн технологи дизайнерыг ашиглан бүтээгдсэн бульдозер, грейдер, индүү гэсэн үндсэн дөрвөн бүтээгдэхүүнийг тэнд санал болгодог. Одоогийн байдлаар Монгол улсын 21 аймагт 600 гаруй Сэмийн тоног төхөөрөмж, уул уурхай, зам, барилга, үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа. Сэм тоног төхөөрөмжийн засвар үйлчлэгийг эвдэрлийн төрлөөс нь хамаарч Main Shop болон Илүү Shop гэсэн засварын цехэд 5-15 жилийн туршлагатай 17 мэрэгсэн инженерийн техникийн ажилчид хариуцсан ажиллахаас гадна Caterpillar-ийн ISO 9001:2015 стандартаар магадлан хэрэгжүүлсэн зааврын дагуу хийж гүйцэтгэн баталгаа олгодог байгаа. За та бидний байрлаж байгаа Main Shop буюу төв засварын хэсэгт 6 машин зэрэг засах боломжтой, тосны тос солих хэсэг, машин угаах хэсэг, түүл буюу багшны хэсэг гэсэн хэсгүүдээс бүрдсэн 800 м квадрат төгс комплекс засварын цех юм а. Мөн манайх 7 өдрийн 24 цагийн турш 365 өдрийн турш Монгол Улсын аль цэгт богино хугацаанд очин дуудлагаар засвар үйлчилгээ үзүүлдэг мэрэгжлийн найдвартай, баталгаатай, чиргэлгүй хамт олон Сэм тоног төхөөрөмжийн арыг дааж байгааг хэлэхэд таатай байна. За бид Сэм тоног төхөөрөмжтэй харилцагчдийнхаа техникийн бэлэн байдал зориулж Сэмийн 1665 оны төрлийн 25,000 гаруй сэлбгийг 5 агуулах салбараар дамжуулан хэрэглэгчэд хүргэдэг байгаа. За бидний байгаа Улаанбаатар хотын агуулах нь 2000 м квадрат бүхий КАТ-ийн үзлэг хяналтын шалхураар 4 удаа авсан хадгалтын өндөр горимд КАТ стандартын дагуу сэлбгээ нөөцлөлдөг агуулах байгаа. За ажиллах хүчний хувьд гэвэл туршлагатай мэрэгсэн 13 агуулахын ажилтан өглөө 7:30-аас 4 цагийн оронд 7 өдрийн 6 өдөр таны сэлбгийг шуурхай, найдвартай, чиргэлгүйгээр хүргэхийн төлөө ажиллаж байгаа. Тэрв танд Сэм тоног төхөөрөмжтэй холбоотой асуудал болон асуулт байвал хэрэглэх зөвлөгөө надтай дорох дугаараар холбогдсон дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Би та бүхний хамтаа ажиллахад үргэлж талархаж явдаг ба та бүхтэй харилцахад үргэлж таатай байдаг шүү. Barlworld Mongolia.